Happy Fashion Mongolia. Ноос нолуур арьс шир үзэсгэлэн. Европын холбооны санхүүжилтээр нэгц үндэсний байгууллагын аж үйлдвэр хөгжлийн байгууллагаас Монгол улсын засгийн газар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам. Нэгц үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагатай хамтран хэрэгжүүлж байгаа Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл 2018 оноос эхлэн амжилттай хэрэгжээд өндөрлөж байна. Энэ төслийн хүрээнд хөнгөн үйлдвэрийн судалгаа хөгжлийн хүрээлэн зах зээлийн холбоос болон хөдөлмөр эрхлэлтэн чиглэсэн бүтээгдэхүүн хөгжүүлэлт ба загварын арга хэмжээ дэд төслийг амжилттай хэрэгжүүлж байна. Энэхүү дэд төсөл нь хөнгөн үйлдвэрлэлийн салбар, арьс шир, ноос ноолуур боловсруулах үйлдвэрлэлийг олон нийтэд сурталчлах, ажлын байрыг нэмэгдүүлэх, экспортод чиглэсэн бүтээгдэхүүнийг хөгжүүлэхээс гадна 2018 оноос хэрэгжүүлж эхэлсэн Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн үр дүнг олон нийтэд танилцуулах зорилготойгоор ажиллаа. Сайн мэдхэн үү? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Happy Fashion Mongolia төслийн онлайн үзлийн танхим тавтай морилно. Энэхүү үзлэнгээр бид ноос нолуур арьс ширэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн түүхийд бэлтгэх технологиос хагуулан хэрэглэгчдийн гадаар очих хүртэл бүхэл шат амжилтыг фото зургаар танилцуулахаас гадна Монгол хүн өөр ухаан сэтгэлийн шингэн ямар бүтээгдэхүүн, ямар урлагийн бүтээгдэхүүн төрөж болдгийг та бүхэнд танилцуулах болно. Ингээд манай үзлэн үдэс сорихно. Европын холбооны санхүүжилттэй Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн хүрээнд хэрэгжүүлж бий. Чухал ажлуудын нэг бол хоньны носыг цахилгаан машинаар хяргах арга юм. Монгол улс жилдээ 30 мянган гаруй тонн хоньны носыг 30 сая малаасаа хоньноос бэлтгэдэгээрээ энэ ховор нөхөн сэргээгдэх түүхийн нэг чухал бэлтгэлийн тогтолцоог сайжруулж байгаа хөнгөн үйлдвэрийн салбарт хэрэгжүүлэх энэ төслийн чухал ач холбогдолтой юм аа. Хоньны носыг цахилгаан машинаар хяргах нь өмнөх хайчаар харгаснаас ширхэгтийн дундаж уртыг 10% уртасгаж буюу түүхий эдийг маш чанартай бэлтгэх боломж олгож байгаагаар энэ төслийн шинэлэг давуу тал нь гарч ирж байна. За ингэхдээ бид малчин, малчтын хоршоо зөвхөн хоньны носыг машинаар харгахаас гадна үйлдвэрлэлд зориулан өнгөөр нь за зэргээр нь тогт тайлцнаас нь бага агуулмжтайгаар нь Английн ялгалтыг хийснээр хөдөө орон нутагт ажлын байрыг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийн түүхий эдийн гарцыг нэмэгдүүлэх том хөшүүрэг болж хүрч байгаа юм аа. Ингээд хөдөө орон нутагт түүхий эдийг цахилгаан машинаар дэвшилтэт технологиор бэлтгэснээр үйлдвэрлэлийн хамгийн ихний дамжлаг болох Английн ялгалтан дээр ирэхэд Английн ялгагч нарын ажлыг хөнгөвчилж, үйлдвэрлэлийн гарцыг нэмэгдүүлэх, за гарц дундаа бүр 10% хүртэл нэмэгдүүлэх бүрэн боломжтой төслийн судалгаагаар гарч ирсэн байгаа юм аа. За ингэж англи ялгалтыг тусгаалan хийснээр дараагийн технологи болох үйлдвэрлэлийн угаах технологийн дамжлаг руу хоньны нос мань орж байгаа. Угаах технологид болохоор хоньны носны тослог болох 4-6% тослог агуулмжийг стандарт түвшинд нэг түвшинд уулгах. За үүнээс гадна хоньны носны дагуулгад өтөг, шороо, ууц зэргийг багасгаж угаахаараа угаах технологи маань онцлогтой юм аа. Монгол хоньны бүдүүн бүдүүвтер нос нь сор ус, ноол, завсрын ус, хялгас гэсэн дөрвөн хэв шинж өөр өөр төрлийн үснээс бүрддэг байна. Энэ дөрвөн төрлийн хэв шинжтэй үсийг хялгас ялах дамжлагатай зөвхөн нонны носны ноолуурын хамгийн нарийн ширхтгийг нь ялган MNS 6398 2020 гэсэн стандартын техникийн шаардлага нийц үз 0.8% тослогтой 0.1% хялгас агуулмжтай хялгасыг нь ялгасан ноолуур гарган авахд энэ дамжлагын маань зорилго оршиж байгаа маа. Анхан шатны боловсруулалт хийсэн ноосон ширхэгтэйг бол натурал болон төрөл бүрийн өнгөөр бодон эрмэл үйлдвэрлэх боломжтой байгаа. Эрмэл үйлдвэрлэх гурван үндсэн систем байдаг бөгөөд нарийн эрх систем, хагас нарийн аппаратын эрх систем гэсэн гурван төрлийн үндсэн эрх систем байгаа. Бид нэр энэ төслийн туршилт судалгааны судалгаанд бол аппаратын эрх системийг
сонгон Кпрадорын спиннинг эрх үйлдвэртэй хамтран төрөл судалгааны ажлыг хийсэн байгаа. Аппаратын эрмэлллийн чанарт бол чанарт нөлөөлөх 3 үндсэн дамжлаг бол байдаг. Үүнд болохоор савнах болон цөмлэн гаргах эрх гэсэн 3 үндсэн дамжлаг байгаа. Аппаратын эрмэлллийн онцлог энэ бол үслэг зөөлөн байдгаараа юм бол давуу талтай байдаг. Монгол улсад бол хоний бүдүүн бүдүүхтэр ноосоор 22-22 номерын эрмэлл үйлдвэрлэдэг байсныг бол манай төслийн судалгааны үр дүнгээр 26-22 номерын нарийнтай эрмэлл үйлдвэрлэх технологийн шийдлийг бол гаргаж авсан. Эрмэлл нь болохоор дотроо нэхвлийн болон сүлжмлийн зориулттай гэж ангилагддаг байгаа. Тусгай зориулалтын машинаар эрх системээр үйлдвэрлэсэн энэхүү эрмэл бүтээгдэхүүнээр бид нэхмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг явуулахдаа хоёр шат амжилтыг ашигладаг. Энэхүү хоёр шат нь бол эхний шат амжилт болох бит бүтээгдэхүүн үйлдвэрлэх буюу нэхэх амжилт гэсэн. Мөн энэхүү бит болсон бүтээгдэхүүнийг хүний хэрэгцээнд тааламжтай уян зөөлөн шин чанарыг олгодог нэхмлийн гүйцэтгэн боловсруулах гэсэн энэхүү үйлдвэрлэлтэй дамжлагуудыг дамжин эцсийн хэрэглэгчдэр хүрдэг. Энэхүү хүрэхтэй нэхмэл бүтээгдэхүүн анхны нэхэх хэсэг дээр болвол 7-оос 10 төрлийн машин тун төхөөрөмжтэй дамжлагыг дамжиж бит бүтээгдэхүүн болж нэхэгдэв. Эмчээнээс гараад гүйцэтгэн боловсруулалтын хэсэг дээр хүрж ирээд 10-аас 17 машинт дамжлагыг дамжиж мөн тооны гар дамжлагыг дамжиж ичсэн бэлэн бүтээгдэхүүн болж хэрэглэгчдэр хүрдэг. Бидний хэрэгжүүлсэн Юнидогийн дэмжлэгтэйгээр Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэхүү төслийн хүрээнд хоньны ноосыг ашиглахаар бид нэр зорьсоо. Энэхүү төслийн үр дүнд гарсан энэхүү хүнжлэн үйлдвэрлэлийн шат дамжлаг болох үйлдвэрлэлдэр хамгийн хүндрэл учруулдаг байдаг гар дамжлаг буюу хаг ялгас хэмжээг бууруулж өгснөөрөө энэ нь бол тухайн стандарт бол 0.1 байдгийг бид нэр 0.1% хүртэл нь бууруулж өгсөн. Үйлдвэрлэлийн нэмэгдэх өртөг шингээх тал дээр бол тухайн бүтээгдэхүүн нь гин хөнгөн яг хэрэгцээ таарсан тэр бүтээгдэхүүн болж чадсанараа илүү их давуу шин чанар болоо зах зээл рүү нэвтэх боломжийг бий болгож өгч байгаа юм аа. За энэхүү дамжлагаар мөн адил 7-оос 17 дамжлагыг машин дамжлагыг дамжиж үйлдвэрлэж байгаа нэхмлийн энэ дамжлаг дээр бол 1-ээс 5 6 хүн нэг дамжлаг дээр ажилладаг байгаа. Энэгээр бид нэр тухайн ноос ноолгорын бүтээгдэхүүнийг анхан шатны угаахын самнахаасаа гадшаа гаргаж зах зээл рүү нийлүүлснээс илүү эцсийн бэлэн бүтээгдэхүүн буюу нэмэгдэх шингээсэн энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж чадах юм бол бид нэрт тухайн үйлдвэрлэл нэг л үйлдвэрлэл дээр 48-аас 98 хүнийг ингэж ажлын байраар, тогтмол ажлын байраар хангах ийм боломжтой ийм нөхцөлийг бид нөрдүүлж чадчихна. Ноос ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэх эцсийн дамжлагын сүлжих үйлдвэрлэл юм аа. Сүлжмэл гэдэг нь эрэмлийг ноглуулах замаар сүлжсэн нэдэдлийг сүлжмэл гин. Сүлжих үйлдвэрлэл нь загвар зохион бүтээлтийг гаргах, сүлжих програмыг бичих, программын дагуу бүрэн болон хагас автомат машин дээр деталлуудыг сүлжих, сүлжигдсэн деталлуудыг өөр хооронд нь холбож оёх, тухайн бүтээгдэхүүнд гоозын болон эдлэгээ хэрэглээний шин чанарыг бий болгох, гүйцэтгэн боловсруулах гэсэн үндсэн дамжлагуудтай. Манай улсад Япон, Герман улсад үйлдвэрлсэн бүрэн болон хагас автомат компьютерийн өдөр тэгтээ 12 16 7 гэчийн сүлжиг машинуудыг хэрэглэж байна. Энэхүү төслийн хүрээнд хөнгөн үйлдвэрийн судалгаа хөгжлийн хүрээлэнээр текстилийн гүйцэтгэн боловсруулалтын инкубатор центрийг шинээр байгуулж, сүлжмлийн загвар дизайн тооцоол, гүйцэтгэн боловсруулалтын сургалтыг амжилттай зохион байгуулсан. Сургалтанд хамрагдсан залуу дизайнерууд маань сургагч багштайгаа хамтран эдгээр бүтээлүүдийг урлаад байна. Тухайлбал энэхүү бүтээл нь Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих дэд төслүүдийн хүрээнд хийгдсэн түүхий эдээс эцсийн бүтээгдэхүүн хүртэл шинэ технологи, нэмэн өртгийг шингээсэн хоньны ноосон бүтээгдэхүүн юм аа. Бусад залуу дизайнеруудын маань бүтээлийг e-fashion онлайн шоугаар танилцуулах болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Манай Happy Fashion Mongolia үзэсгэлэнгийн дараагийн хэсэг болох
Эсгэ урлагийн хэсэгт тавтай морилно. Эсгэ урлаг гэдэг бол манай нүүдэлчин монголчуудын одоо үндэсний салшгүй нэг хэсэг юм. А тэгэхээр эсгэ урлагаар болоод урлаг бол өн нэртнээс үдий хүртэл одоо үеэс үед уламжлагдан сайжирсаар хөгжсөөр ирсэн. А тэгээд эсгэ урлаг бол ерөнхийдөө бол хэрэглээний ба урлагийн чиглэлээр ингэж хоёр ерөнхий хэсгээр хөгжиж байгаа. Тэгэхээр энэ удаагийн үзэсгэлэнд бол одоо хэрэглээний чиглэлээр хуцснууд урлагийн чиглэлээр уран зураг болон ноосон баримлуудыг одоо авчирсан байгаа. За энэ удаагийн үзэсгэлэнд за энэ хувцснуудыг авчирсан байгаа. За энэ хувцснуудаас энэ хүрэн болоод энэ дотор талд нь өмсдөг одоо энэ плати одоо энийг танилцуулъя гэж бодож байна. А энэ хүрнийг нь бол яманы ноолуурыг одоо хавтга ноолуураар хавтга эсгий хийгээд хавтга эсгий хийснийхээ дараагаар тусад нь ноолуурыг мөн адилхан одоо эсгий ноолуураар эсгий хийгээд эсгийг будаж тэгээд энэ хээч эмгэллүүдийг хийсэн байна. Манай сүүлийн үед манай монголчууд бол эсгий бүтээгдэхүүнийг бол маш олон төрлөөр хийж байгаа. Ер нь эсгий бүтээгдэхүүн гэдэг бол хүний эрүүл мэндэд бол маш их ач холбогдолтой. Түүнээс гадна энэ юу хүйтэнд бол одоо дулаахан халуунд бол бас сэрүүхэн шинч чанарыг бол одоо эсгий бас илэрхийлдэг. За миний дараагийн одоо танилцуулах зураг бол Монгол хатан. За энэ зургийг хийхэд бол байгалийн өнгөт носоор хоньны байгалийн өнгөт носоор хийсэн. Тэгэхээр ноос маань үнэхээр гайхамшигтай одоо шин чанартай. Жишээлх юм бол ноосны өөрийн одоо байгалийн өнгөөр нь хүйтэн болоод одоо дулаан өнгөнүүдийг ингэж гаргаж болохоор их онцлог шин чанартай. Тэгээд одоо энэ зургийг одоо хийхдээ бол тусгай зориултын шивүүрийн зөө ашиглаж одоо хийсэн зураг байна. Дараагийн танилцуулах бүтээл маань Монгол бүх гэдэг ийм ноосон баримл байна. За энэ Монгол бүх гэдэг ноосон баримлыг одоо баримл хийдэг ерөнхий зарчмын дагуу төмөр каркас зангидаад тэгээд түүнийг ноосоор орооч хийсэн. Мөн одоо тусгай зориултын шивүүрийн зөөг ашиглаад одоо хийсэн бүтээл. Энэ ноосон баримлын одоо хамгийн бусдаас одоо ялгарах давуу тал нь юу вэ гэхээр энэ ноосон баримл ингээд чөлөөтэй хөдөлгөж болдгоор энэ давуу талтай хайшин ч одоо хөдөлгөж болно. Энийг одоо бүх хийлгэж болгоно, босгож болно. Тэр талаараа бол ноосон баримл бол маш их ач холбогдолтой байдаг. За энэ удаагийн үзэсгэлэнд Монголын эсгийн уран зургийн том төлөөлөл болсон Даасан Сүрэн багштайгаа хамт оролцож байгаадаа маш их баяртай байна. Энэ үзэсгэлэнд уран бүтээлээрээ оролцох боломж олгосон төслийн хамт олонд талархал илэрхийлье. За дараачи маань үзэсгэлэнгийн маань хэсэг болохоор аль шин бүтээгдэхүүн эдлэл боловсролтын хэсэг байна. Манай Монгол улсад жилд ойролцоогоор 10 сая орчим малын төвхийд бэлтгэдэг байгаа. Энэ маань болохоор хоньны боловсруулаг төвхийн эд буюу нэхий маань байна. Энэ бол хагас боловсруулсан нөтөлөө бүтэн боловсруулагдсан краст юм хоньны өвстэй нэхий байна. Манай төслийн хүрээнд Монголын өмнөө байдаг томоохон үйлдвэрүүдийн нэг бол төлөөлөх булгаар бол Монгол Эдүү компаниуд маань төстэй маань хамтран ажилласан байгаа. Манай үзэсгэлэнгийн маань дараагийн хэсэг болохоор аль шин сахин бүтээгдэхүүн үйл үзэсгэлэнгийн маань хэсэг байна. Энэ хэсэгт маань болохоор MS Garment сахин хувцс үйлдвэрлэл эмэгтэй эрэгтэй сахин хувцс бүтээлийн хувцсны үйлдвэр байна. Энэ хувцс маань болохоор өөр нэгэн онцлогтой мөн үндэсний маань хэв шинж чанарыг шингээж өгсөн цагийн хувцсууд байна. Монгол сахны маань шинж чанар нь болохоор бат бөх эдлэгээд авах чадвартай байдаг.
энэ нь Монгол мал маань эдийн дүн үйлдэлт бичээлэн эсдэс улам салдаа тасан зохицож өвсний сургыг шимтэн идэхтэй холбоотой. Бүтээгдэхүүн хөгжүүлэлт ба загварын арга хэмжээ дэд төслийн хүрээнд зохион байгуулагдсан цахим бүтээгдэхүүний урлаануудын бүтээлүүдийн танилцуулах хөтөлбөр хэсгээс бүрдэж байна. Тус урлаанд 6 төрлөөр зохион байгуулагдсан эрэгтэй эмэгтэй цүнх, эрэгтэй эмэгтэй гутал, чөлөө загварын цүнх болон хитвчний чиглэлээр ингээд 6 төрлийн урлаанаар зохион байгуулагдсан. За тус урлаанаа манай төслийн багийнхан 9 сараас 11 сар хүртэл 2 сарын хугацаанд зохион байгуулагдсан. Үндэсний үйлдвэрлэлд саква босруулаад тус саквараа урлаачид тодорхой хугацаанд зэрэг бүгдөө бүтэх тань урлаж шүүгчид ил тод бүх оролцогчдын нүдэн дээр шүүлтээ явуулснараа онцлог даваа талтай байгаа юм аа. Шүүлтийг явуулсны дараагаар оролцогчдод шүүгч нар арга гаргасан алдаа оноо бүтээгдэхүүнээ цаашид хэрхэн хөгжүүлэх талаар үнэтэй зөвлөгөө өгсөн байгаа. Ингээд манай уралдаанд оролцсон нийт оролцогчдод талхарлаа илэрхийлж цаашдын сахин бүтээгдэхүүн хөгжүүлэх ажил үйлсэнд өндөр амжилт хүсье. За энэ хүү төслийн үрээн зохион байгуулагдчихгүй үзэсгэлэнд маань Монголын арьсан урлагийн одоо уран бүтээлчдийн бүтээлэр дэлгэгдэж үргэлжилж байна. А энэ үзэсгэлэнд Монголын арьсан урлагийн хөрөл буг нийгэмлэгийн уран бүтээлчдийн одоо 20 гаруй бүтээл дэлгэцэн. А энэ дотроо бол арьсан урлагийн одоо олон төрөл одоо баримлын одоо хөөмлийн сэлбэрийн бүтээлүүд оролцож байна. Тэгэхээр нүүдэлчдийн хувьд бол малын гаралтай түүхий бүтээгдэхүүнээр одоо аж ахуй амьдралдаа мөн түүндээ урлагийн бүтээлийг шингээж одоо эмээл хазаар гүлэн дивсний зангилаа гэх мэтлэн одоо маш эртний уламжлалтай энэ хүү уламжлалыг бол орчин үеийн одоо дүрслэг хурлын салбарт бол дүрслэг хурлын сургуульд маш олон одоо мэрэгчлэн уран бүтээлчдийг төрүүлж исэн энэ хүү уран бүтээлчд маань нэгдэж 2015 онд хөрөл буг нийгэмлэгийг одоо Монголын арьсан урлагийг хөгжүүлэх зорилготойгоор байгуулж ирсэн түүхтэй. Тэгээд уг үзэсгэлэнд анх удаа цахим хэлбэрээр одоо арьс ноос одоо малын гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэл болон одоо технологи бүтээгдэхүүн тэгээд тэр дундаа бас энэ гар уурлал уран бүтээлчдийг танилцуулж байгаагаараа их онцлогтой болж байна. Нүүдэлчдийн одоо арьсан урлагийн уламжлал маань хөгжлийнхаа төвшөнд одоо мэрэгжлийн төвшөнд хүрч олон төрлөөр хөгжиж байна. За үзэсгэлэнгийн энэ хэсэгт маань тэрхүү төрлөлүүдийн төлөөлөл болох түүхий арьсыг боловсруулсан арьстай хольж бүтээсэн бүтээлүүд, мөн арьсан баримл, арьсан зангила, арьсан хөөмөл, арьсан сэлбэрийн аргаар бүтээсэн бүтээлүүд илгэсэн байна. За энэхүү үзэсгэлэнгийн хэсэгт маань би бас өөрийнхөө уран бүтээлээр оролцож байгаа. За энэ бүтээл маань бүтээлийн маань нэр бол шуулхуу нэртэй одоо эртний нүүдэлчдийн шанхур шуугаар ан хийх одоо бит бус өвийг дүрсэлсэн байгаа. Энд шанхур шувуу хөгжмийн аялуугаар аргадж байгааг дүрсэлсэн. Тэгээ энэ хүү бүтээл маань бас арьсан хөөмлийн аргаар бүтээгдсэн. Одоо ард нь одоо сэлээд дээр нь арьсаараа бүрж ингэж хөөмөлдөж хийдэг бас нэг төрөл байгаа маа. За дараагийн танилцуулах бүтээл маань бас арьсан урлагийн бас нэгэн төрөл бол арьсан сэлбэрийн аргаар бүтээсэн одоо хатуу юм ширэн дээр тусгай багжаар цохиж давтах одоо багтуурдах гэх мэтлэн аргаар одоо сэлж бүтээдэг бүтээл байгаа. Хөрөл бог нийгэмлэгийн уран бүтээлч дамдын аргач аягийн одоо уран бүтээл байна. Дараагийн танилцуулах бүтээл бол хөрөл бог нийгэмлэгийн залуу уран бүтээлч Бэм Баярын бүтээсэн одоо арьсан баримл түн дотроо одоо арьсан зангилаагаар бүтээсэн бүтээл байгаа. За энэ хүү зангилаа нь бол Монголын одоо нүүдэлчдийн эртний уламжлалт эмээл хазар гүлэн дивс одоо зангидах одоо тэр зангилааны аргыг орчин үеийн одоо бүтээлдээ шингээсэн 18 төрлийн одоо зангилааг оруулж хийсэн юм ширэн баримлын бүтээл байна. За энэ хүү бүтээлийн нэр бол оюут бичиг буюу шонхор шувууны одоо мэлминд оюу чулууг шигтгэж хийсэн хүний оюун ухаанаас одоо бүтсэн оюут бичиг юм а гэдэг байдлаар одоо бүтээлч маань илэрхийлсэн байгаа. За мөн одоо түүний бас нэгэн бүтээл болох одоо сүлдэн хэмээх нь
далавчаад юм дүүлж буй одоо шанхур шувууг зангилаагаар бүтээсэн юм бүтээл ээ. За манай нийгэмлэгийн уран бүтээлчд маань Монгол малын арьсаар түүн дотроо Монгол үйлдвэрийн боловсруулсан арьсаар уран бүтээлээ тойрогдөг. Үүгээрээ энэхүү уламжлалыг дэлхийн давцанд урлагаар дамжуулан одоо сурчлан таниулахар зорж ажилддаг юм аа. Төслийн багийнхан манд зохион байгуулсан онлайн үзэсгэлэнийг та үзэж сонирхлоо. Энэхүү үзэсгэлэнд манд нийт 300 гаруй хүний оюу ухаан чадвараар бүтээсэн 160 гаруй бүтээлийг бид өөрсдийн талбараар танд хүргэлээ. Нийт хамтран ажилласан байгууллага, хувь хүн, үйлдвэрлэгч та бүхэнд үзэсгэлийн багийн нэрийн өмнөөс талархсанаа илгээлээ. Мөн энэхүү үзэсгэлэнг үзэн сонирсан танд маш их баярлалаа.